Охны үхлийн шалтгаан зодороос үүсэж тархинд нь цус харвснаас болж амиа алдсан гэсэн дүгнэлт гарчээ. Эцэг болох цогт гэгч нь шүүхийн шинжээч учраас худал дүгнэлт гарах үе гэсэн хардалт нийгэмд ихээхэн байсан юм. Тэгвэл олонний таамаглаж байсны дагуу охныг хүчирхийлээгүй гэсэн дүгнэлт гарсан. Шүүх шинжлэх ухааны үндэсний хурлын шинжээчдээс гаргасан дүгнэлтээр ямарваа нэгэн бэлгийн хацаанд орсон гэсэн ийм зүйл бол тогтоогдоогүй. За би шүүх шинжилгээний хүрээлэнгийн өөрийн ажилтны талд буруу дүгнэлт гаргасан байх вэ гэж хардаж цагдаа ерөөхи газраас тайлбар авсан. Тэгвэл хэрв шүүхийн хүрээлэн буруу дүгнэлт гаргасан бол хуулийн дагуу хариуцлага хүлээлгэнэ гэдгийг цагдаа ерөөхи газраас амлаж байна. Энэ дээр нь бол шүүх шинжилгээний үндэсний хүрээлэнгээс ажиллаж байгаа шинжээч нэрээс бол ашиг сонирхлын жишлийн тухай хуулийн дагуу бол баталгаа гаргуулан ажиллаж байгаа цагдаагийн байгууллагаас ямарваа нэгэн ашиг сонирхлын үүднээс буруу шийдвэр гаргахгүй энэ дээр нь бол үнэн зөв дүгнэлтийг гаргаж ажиллана. Хэрвээ худал дүгнэлт гаргавал энэ дээр хуулийн хариуцлага хүлээлгэнэ гээд ингээд шүүх шинжилгээний үндэсний хуулийн шинжилчнэр мэрэгжлийн асуудал хамтран энэ дээр бол шинжилгээний хариу гаргуулахар ингээд ажиллаж байна. Цагдаагийн байгууллага дээр үг гэмт хэргийг мөрдөх ажиллагаа маань хуулийн хүрээнд хэвэн үргэлжилж байна. За олны сิจгэлж хардаж байгаагаар за охиныхоо өхөл буруутай гэж одоо сิจгтнэр татагдсан цэн үндэсний шүүх шинжилгээний хүрээлэнд ажилладаг юм байна. Хэрэг гарсантай холбогдуулаад цагдаагийн байгууллагыг энэ хүнийг ажил мэргэжлээс нь төтгөлцүүлж өгөөч гэсэн албан ёсны хүсэлтийг тавиад байгаа. Түүнийг одоогоор цагдаа ярих 461-р ангид цагдаад байгаа юм байна. 2015 оны 2-р сарын 17-ны өдөр бусдын биед гэмтэл учруулсан гэдэг үндэслэлээр тухайн этгээдийг төр саатулсан. Ингээд саатулахтаа шүүх шинжилгээний үндэсний хүрээлэнлүү цагдаагийн байгууллагаас эрүүгийн гэмт хэрэгт холбогдуулын шалгаж байгаа учраас энэ хүнийг алднаас нь төтгөлзүүлэхийн сандлыг бол цагдаагийн байгууллаас гаргасан. Хуулийн дагуу охины өхөлд сิจгтнэр татагдсан түүний эцэг цээ болоод хойд ээж эм нарыг хэрвээ шүүхээс гэм буруутайд үзвэл хуульд заасны дагуу 15-25 жилийн ял тэднийг хүлээж байна. Сэнийг мэдээнд энэ биш давасрын.